Анхоёр одоо 28 настай. 7 жилийн өмнө тэр нэгэн орой харанхуй гудамжинд үл таних залуус зодуулж нэг нүднээсээ хагдсан. Амьдрахын эрхээр гагнуурын цехэд ажиллаж, гагнуурын утаанаас хорсох нүдэ барааны савангаар угааснаас эрүүл үлдсэн нүд нь юм харж чадгаа болсон байна. Эхээс тэр хоёулахна. Охин дүү төрөлхийн түнхний мутралтай ээжтэйгээ гуруулахна амьдардаг байж. Гэтэл оюутан дүүн сангийн аж ахуйд толгойрууга төмсөр цохиулснаас гинт хараагүй болсон байна. Зулай зулайгаа гişгэд төрсөн ахトゥ хоёр залуу хоёул хоёулаа юу ч харах чадваргүй болж хөлмөө ээжээрээ тэжээлгэнэ гэдэг жинхэнэ зовлонгийн далайд живсэнтэй адил байсан л автай. 2009 оны 1 сарын ихэр орой 10 маруун цагт хороолын харанхуй гэдэг годомд явж гал. Тэгээд нэг найзанд очоо боцож харих гад явж годомд явж байсан чинь хэдэн залуучууд ирээд намайг дээрэлт гисэн. Тэгээд би эсэргүүцэл үзүүлсэн чинь тэгээд 4-5 залуу байсан учраас тэгээд зодуулсан. Тэгээд нүдэндээ тоос хар цохиулаад ирэнгүүтээ бол тэр их үед бол нүд жоохон манал заад улаагаад өнгөрсөн. Маргааш нь тойлон дарахад зөв зүгэрсэн бүд. Тэгэж явж гаад амин 9 оны 3 сарын дундуур ажил дээр явж бол гүгэнд нүд харахаа хэвчээ. Тэгээд ажлынхаа машинаар гэртээ хөргүүлэл ирж ирсэн. Тэгээд ерөнхийдөө хоёр нүд хараагүй болсон л та. Эмнэлэгт үзүүлсэн. Одоо энэ орбит эмнэлэгт үзүүлээд санжи амжилт үзүүлсэн юм аа. Тэгээд санжи амжилт үзүүлсэн чинь нүдэнд цус хуралтыг авна торлох ахурсан байна. Яг цохиулсан дараахан ирээд торлогоо наалгасан бол боломж зөндөө байж одоо бол боломжгүй болоод нүдний цус хуралтын л ав 10 хоног хөвтөлж үүнээс дараа бол одоо л эмчилгээ хийх гэдэг хэцүү болчихжээ гээл. Тэр үед юусе хараагүй болно ингээд харааг харахаа байчна гэдэг юусе ухаарахгүй зөхөрөх тийм юм толгойд зорд юу ч бодогтоог. Тэр үед нэг нүд харахаа байчлаа. Тэгээ яа цаон болдоо л гэж тэр үед л бодож байсан юм. Яг ингээд хараагүй болчихно ястаа толгойд юу ч харахгүй. Хараагүй болцоход ирэхэд 2008 оны 11 сарын сүүлээр манай дүү шинэ хоёр шинэгэд манай дүү гэдэг шинэ дүү маань асна атрын 3 дугаар энд явж гээд харааг болцсон. Тэрний ясс ингэлээр цуг явсан охин нь араас нь санда төмсөж зогцсон юм л хэлдэ тагцруу. Тэгээд бас харааг болоо. Тэгээд би барилга тарилж байсан мэж маань бас хөгжлийн өршөлттэй төнгөний төрлийн мэлтралтай тийм юм байсан. Тэгээд тэгээд үүтгээ гуруула. Амьдэрч хэл. Дүү мэн хараагуула дараа. Өөрөө хараагуулж цавсан. Мэж ихлэх цаас. Эхлээд дөө мань харааг болоод тэгээд өөрийгөө харааг болно гэж бодог басна л та. Тэр жоохон залуу байж жоохон юу ч бодохгүй бол. Ястай нэр төрүүлж явж тээ тэр их үедээ тэгээд юм бодохгүй явжгаад харааг олцоод ирэхэд ээж манд түнх хэрэгцсэн байсан. Үгүй ээ ойлхно харах байж болох түнхээр л хэцүү байлаа. Тэгээ харааг олцохоо дараа нь гэртээ тэгэл ээж манд дүүз ажилуулдаг байсан цагаан байран дээр. Тэгээд манай дүүз ээж хоёр маань цог түүзэн дээр очихоноо би гэрээ гэртэй байдаг. Гэртээ манай дүү манаас нэг бариачд бариулаад нүлээ бас гайгүй хардаг болсон иргэд. Тэгээд нэг ганцаараа бас нэг юм өөрөө хараад яваад зам ам гарч дүү болчихоо. Тэгээд ээжтэй хань болцонд. Тэгээд би болохоор гэртээ байж идэг. Хоол ундаа хийгээд гэрээ зөөвлөд тэгээд гэртээ
байхс л та. Тэгээд энэ байдлаас гарахад ихэнх их хэцүүс сэтгэл санаагаар их өнсөн амьдрал гэж нэр өнөхөр яас хатуу юм бэ л гэж бодчихсон. Эйт ман өсөх гэж зовчоод өссөн дараагаа өвдөд цонхтой бодох бас би ч тэг цонхтой бодох бас. Тэгсэн чинь тэгээд хойлоо харахаан байцаад ээж ман битэрийг мэдрэх гэдэггүй үүрэг ганцаар өрөөл хаад явдаг бас л да. Тэрийг би мэддэг мөртлөө тэгээд штрафшруулах гэж их оролдог бас. Нэг тиймэрхүү байталтай нэг жил хэрэгтэй болсон. Тэгээ жил хэрэгтэй яг хараг өмсөө холбоонд бүртгүүлээд тэр их дарих хугацаанд нэг хараг өмс дотор орцсон дараагаа болоод юм гэхтээ. За надтай адилхан, бүтээртэй адилхан ийм хүмүүс зөндөө байдгийн байна гэж нэг бодож нэг тайвширсан. Тэгээд энэ хүмүүс очиход их гой санагдсан л да тийм. Хүмүүст хараг хүмүүст ингээд тэмбэх чинь өөрөө дэлгэр махч өөрөө хараагүй тэгээд нийгмийн ажилтан гээд хараг хүмүүс холбооны нийгмийн ажилтан гээд тэгээд батнаа багч өөрөө хараг хүмүүртлээс хараг хүмүүсийн холбоонд ажилтдаг гээд том том албан тушаалтай хүмүүс сонсон гот энэ хүмүүс чинь ингээд ажиллаж байхад би чинь гэртээ хэвтээд сэтгэл санаагаар готорж явахын оронд өөрийгөө нэг арай өөрөөр бодвол яасан гэж бодсон л доо. Хүн жаргалыг даадгүй харин зовлонг даадаг гэлцдэг. Энэ л жамаар анх хоёр маань хувь зяаны шийтгэл амьдралын хатууг сөрж өөр тохиолсон харанхуй орчлонгийн зовлонг дааж сөрж чадсан юм. Тэр одоо хараагуучуудын үндэсний холбооны дэргэд бэстний массажийн төвд ажиллахын зэрэгцээ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд нь морин хурийн ангид сурч байна. Түүний эхнэр ган чимэг нь хараагуучуудын хөдөлмөр сургалтын төвд сав баглаа бодлын тасагт ажилддаг. Мөн л хараа муутай. Харин ганц дүү шинэ баяр нь хараагуучуудын үндэсний холбооны дэргэдэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн массажны ангид сурч байгаа. Цагаан таягтай зэрэгэлдээ ертөнцийн. Ээжигээ бурхан болохоос өмнө бол одоо өмөрч байсан амьдралынхаа учрыг олж усад хүмүүсээс дутахгүй амьдарч чадна гэдгийг харуулж чадсан юм шүү та. Харуулж чадсан. Гэхдээ би яг зорсондоо хүрэхэд арай л болоог бас. Одоо ч зорсондоо бас хүрээгүй л. Миний зорилго бол нэлээд том юм уу бас зорж байгаа. Тэрнийг одоо энэ 2 сард хичээл амраад эргэж орж ирэхэд тэр зорилго руу бол нэлээд шуурхах орнд. Эмгэдэ бол Цукуба явъя гэсэн бодолтой байгаа. Цукуба нэг 5 жил сурцаад ирвэл тэгвэл тэгэд миний зорилго бол тэр. Эмгэдэ морин хоороо мэрэгчлийн болгоцгоо манай ээжийн хүсэл юм байгаа. Ээж маань мэрэгчлийн морин орч болохыг хүсдэг гэсэн юм. Бидний хүсэл бол тийм жирийн хүмүүстэй ижил одоо ажиллаж амьдарч сурах явдал байдаг. Тэгээ энэ хүсэл маань биелэсэй л гэж одоо цаас шаталаа та. Ганцхан өөрөө амьдруул тэмжиг заах юм байна. Гэтэл сая энэ байгууллагын ерөнхийлөгч хэлсэн. Манай оюутнууд бол төгсөөд өөрийнхөө оронд өөрийн ижил хараг хүмүүстэй туслах ийм хүн болов бид нэр их баярлана гэдэг. Тэгээ миний өөрийн зорилгоч бас тийм. Тэгэхээр болж өгөл одоо ямар боломж байна гэж хайж байгаа бос тарааг хүмүүстэй туслах гэсэн тийм зорилготой. Гэтэл учраас би Монголд ажиллаж байгаа одоо. Бусдад боломж гаргаж өгөх юм. Бусдад боломж гаргах, өөрийнхөө мэдсэн юм бусдад заах. А зөвхөн өөрийнхөө бодоод өөрийнхөө сайн сайхныг бодоод өөрийнхөө амьдралыг бодох юм бол энэ сайхан дэд бүтч өгцсөн эрүүл мэнд
Болцолтын тогтолцоо дээзэн хөгжсөн энэ орнд байгаад байна. Хөгжлийн бэхжилт өнд бол хамгийн сайхан шүү дээ. Тэр одоо Монгол руугаа буцна. Буцна. Ажиллахгүй ч байсан буцна. Тий. Ажиллах боломж олохгүй ч байсан. Тий, тэрийг олж авахын төлөө явна. Өөрт мөнх одоо надад ажиллах боломж өгөхгүй гэж бодохгүй байна. Хэзээ нэгэн цагт бид нэр энэ замыг басна. Монгол бидний хүмүүс ажиллах боломжтой болохын төлөө явна. Ганзаа өгсөр их бахархаж явдаг. Хараагүй хүмүүсийг ерөнхийдөө хараагүй хүмүүсийг маш олон хүний хүнд боёмгол маш олон хүнд тус болсон хүн дээ. Энэ хүн бол хамгийн анхны Японд сурж ирсэн. Маш сайн сурж ирсэн. Хараагүй хүмүүсийг ер нь л хөлийн дөрөл ганц гарын ганцхан хөргөчлөө тий. Энэ ажлын байртай л болгоцлоо. Маш сайн ажлын байртай болгосон. Цагаан таягтай зэрэгэлдээ ертөнцийн. Япончууд хараагүй хүмүүсийнхээ сурч боловсрох орчныг үнэхээр сэтгэл гарган гайхалтай сайн бүрдүүлдгийн нэг нотлогоог Токио хотын Барел номын сангаас харж болно. Номын сан өөрийн Барел номын хэвлэх үйлдвэртэй. Иргэдийн захиалгаар хэвлэн хаягаар нь хүргэж өгөх үйлчлэгээ үзүүлдэг. Бас сонсдог ном бүтээдэг том жижиг нилээд хэдэн мэрэгжлийн студидтэй юм. Анх хувь хүний хөрөнгөөр 76 жилийн өмнө үүсгэн байгуулагдсан энэ номын санд одоо төрөөс ямар нэгэн дэмжлэг үзүүлдэггүй. Энэ номын сан одоо бол Японы хараагүй хүмүүсийн очих дуртай газрын нэг болсон байна. Энд зөвхөн номын сангийн үйлчлэгээ үзүүлэхээс гадна ном хэвлэх хараагүй хүмүүст зориулсан ахуй хэрэглээний элдв янзын багаж хэрэгслийг зарах, шинэ бүтээгдэхүүн сурталчлах цогц үйлчлэгээс гадна газар хөдлөлтийн үед хараагүй хүмүүс хэрхэн биеэ хамгаалах ёстой зааварчилгаа сургалтыг явуулдаг юм байна. Долоо хүртэлх баалын хүчтэй газар хөдлөлтийн чичиргээг баал баалаар нь ялгаж мэдрүүлдэг орон сууцны хэлбэрт оруулж тоноглод тогтчулсан тасалгаатай машинд хүмүүсийг оруулж ийм үед амиа хэрхэн авч гарах талаар зааж сургаж байгааг бид сонирхсон. За өнөөдөр Японы одоо харагуучудад зориулсан хамгийн том барел номын санд ирээд байна. За одоо яг миний энэ зогсож байгаа өрөө бол энэ номын сан 1940 онд үүсгэн байгуулсан Хүмон Казусан гэдэг хүний одоо яг ажлын өрөөг тэр чигээр нь үлдээсэн байхын. Энэ хүн бол 1915 онд төрсэн, 2003 онд нас барсан байна. Эцэг эхээсээ нэлээд хэмжээний одоо мөнгө өвлөж авсан боловч тэр өөрийнхөө бүх хөрөнгөөр одоо Японы хараагүй иргэдэд зориулж юм номын сан байгуулж өгсөн хүн юм байна. Энэ хүн өөрөө Осакагийн их сургуульд төгссөн. Баг байхасаа л ном унших маш дуртай байсан. Тэгээ эцэг ихээрээ дандаа ингэж өөрөө хараагүй учраас хүнээр ном уншуулсаар байгаа. Сүлдээ энэ хүмүүсэд одоо туслах үүднээс барел номын сан, сонсдог номын сан хийсэн байна. Энэ номын санд өнөөгийн байдлаар 60 мянган барел ном байдаг. А мөн тооны дэзи тоглуулагч дэзи гэдэг маань сонсдог ном гэсэн үг. За одоогоос 5 жилийн өмнө болохоор өмнөөс эхэлж 7 хоногийн тутмын сонин, 1 сар тутмын сонинуудыг одоо сонсдог сонин болгож хэвлэж эхэлсэн байна. А үүн дотроос бол 7 хоног тутмын 10-аад сонин, 1 сард 1 удаа гардаг сонингоос бол 50-аад сонин бол сонсдог ном болгож гаргасан байна. За энэ хүний яг тухайн үед тэр хэрэгжилж исэн одоо бүр ингээд эртний болоо салбраа шаралсан энэ ном байна. Тухайн үед одоо эзэн хааны хатан энд зочлон ирж эдний номын сантай танилцчихсэн байна гэд. Тэр хүний бүхэл амьдарчсэн, хэргэлжсэн эд зүйлийг үлдээсэн. Одоо энд бол ингээд уужсэн сакен байна, аяг нь байна, сандал нь байна. Энэ бол ажлын өрөөний юм байна. Энэ хүний таяг байна. За энэ сонсдог ном нь байна. Тухайн үед ном бичдэг байсан. Одоо энэ барлна гэх юм уу, хэвлэнэ гэх юм уу юм. Одоо нэлен дээр үе юм байна. Аяг нь байна. Ингээд авгаатайгаа ахуулсан зураг нь байна. Энэ номын санг одоо өвлөж аваад ерөнхийлөгчөөр нь ажиллаж байгаа Танака сантай төрөө уулцсан. Тэр хүн бол энэ хүнтэй нийт 12 жил ажилласан. Одоогийн байдлаар 25 жил энэ номын сангийн захирлаар ажиллаж байгаа юм байна. За энэ хүний хөшөө бол дор дөнгөж орж ирэнг гут байсан. Тэгэхээр хүн ер нь өөрийнхөө туулсан зовлонг бусдад
бусдын битий туулаасаа гэдэг сэтгэлээр мөн өөрийнхөө өв хөрөнгийг бусдын сайн сайхны төлөө оюун ухаанд нь эрдэн боловсролд нь зориулсны тод жишээ бол энэ байна. Энэ номын нийт 60 мянган номоос бол одоо уран зохиолын ном давмгайлдаг, хуулийн эдийн засгийн ангаах ухааны түүхийн болон олон салбарын номыг одоо хамарч чадсанаар эдний номын сан Японы хамгийн том барил номын сан юм байна. Энд бол үйлчлүүлэгчид их олонтой энд ирж номоо уншдаг, энд ирж одоо мэрэгжлийн сургалт бүх юмныхаа зориулттай номыг уншдаг. Ийм номын сан байна да. Харин манай нацаг дуржийн нэрэмжит номын санд ярддаг номын сан гэх барайл номын танхим бий. Энэ танхимыг Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны санаачлагаар Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 2004 онд байгуулсан юм. Одоо шинжлэх ухаан, хууль, уран зохиол, гүн ухаан, хүүхдийн гээд 150 гаруй нэр төрлийн 3000 гаруй номтой болжээ. Сарда энэ номын сангаар 300 гаруй хүн үйлчлүүлдэг байна. Номын сангийн дэргэд сонсдог буюу ярддаг ном бүтээдэг хоёр студ ажиллаж байна. Студид дэлхийн сонгодог зохиолуудыг уншиж орчуулж байлаа. Чаа нэг нүдлийн дараа матлаад. Одоо ингэ ноён ийшээ гарахгүй гэж ингэ л босч байгаа юм да. Ингэ л шатар тоглож сууга улаан цамцтай хүү хонгороо гэдэг. Түүнийг найзууд нь мат хонгороо гэцгээх. Шатарт арахгүй сайн болохоор нь тэр. Тэр аврах биеийн тамирын дээд сургуулийн жуудо бүхийн дасгалжуулагчийн 2 дугаар дамжаанд суралцдаг. Тэд интернетээ сонирхолтой зүйлээ түн уншиж, нэг нь бүр пэйж бодс хийж байна. Сонин байгаа үз. Интернетээс хүссэн текстийг нь монголоор уншиж өгдөг программын тусламжтайгаар хүссэн сонирхсон бүхнээ тэл сонсч байла. Ээж маань өнгөрсөн жилийн хаврын хавдраар өвдсөн юм. Тэгээд энэ аяны хүрээн талтан гартаа эмч нарын хүчин эдгэлсэн илдэ. Тэр үед энэ аян ямар их ач тустай зүйл болохыг мэдэрсэн таны мэрэгжлийн талаар сонирхож асуумаар байна. Шонхор Олимп дээд сургуулийг багш дасгалжуулагч сан дээд сургуулийг нягтлан бодох мэрэгжлээр сурч төгссөн. Одоо магистрт сурч байгаа. Speech буюу voice буюу дуу хоолойтойгоор болгож хөрвүүлдэг тийм програм байхгүй юу? Аа тэр тийм тусламжтайгаар бид нэр хараагүй хүмүүс бид нэр ямар ч одоогийн компьютер дээр юу ч хийх боломжтой болсон юм ерөнхийдөө. Компьютер өөрөө янзлан тийм ээ. Компьютер дээр програм хийж болж байгаа компьютер дээр одоо жишээлбэл би одоо яг их веб хоц хийгээ сууж байна тийм. Ямар веб хоц гэж байна? Аа ерөнхийдөө би веб гэж одоо номын санда юу хийж байгаа гэдэг нь электрон каталог байдаг юм. Электрон каталог би одоо номынхаа мэдээллүүдийг ороод уншдаг. Бүрэн боломжтой тийм каталог хийж байгаа. Тэгээд компьютер дээр ерөнхийдөө хараагийн хүмүүс ажиллаад ямар ч жирийн хүнээс одоо хардаг хүнээс тухааргүйгээр ажиллах боломжтой болсон. Одоо тухайн сүүлийн 25 жил баг миний санджаар бол 1990-ад оноос хойш хөгжиж эхэлсэн байгаа энэхүү технологи маань. Тий. Чи хаана энийг сурж боловсруулсан? Ер нь бол тэгэл хуваарэ гэж хэлж олно дөө. Хуваарэ ямар сургууль төгссөн чи? За би харааны бэрхшээлтэй хүүхдийн тусгай 126-р сургуулийг төгсөөд одоо MIU буюу Солонгосын хөрөнгө оруулалттай олон улсын сургууль сурж байгаа. 3 дугаар курс ингээд. Програм хангамжаар хэдэн жил хийлж одоо ажиллаж байгаа юм чи? Би бол зөвхөн програм хангамжаар л ажилладаг биш. Програм хангамжийг компьютер гэдэг маань ерөөсөө миний ерөөсөө хобби. За тэгээ компьютерээр хоббигаар чөлөө цагаараа тэгээд компьютер нухсараад өөрөө л оролцсон да гэсэн. Ямар нэгэн тийм компьютерийн програм хангамжийн ч юм тийм сургалт тийм ямар аливаа зүйл байхгүй хамрагдсан зүйл байхгүй. Гэтэл хэрвээ манай хараагүй хүмүүсийг хамрагдуулаад тэгээд ерөнхийдөө баг нөгөө HTML бичих тийм HTML CSS одоо аливаа програмчлалын хэллийг сайн ойлгуулад заагаад ирвэл ерөнхийдөө Монгол бас ажлын байр харааны бэрхшээлтэй иргэдэд ажлын байр олдох магадлал бас өндөр. Тэгээ өөрөө оролцоор бас сурцсан байна. Ер нь бол англиар одоо зааварчилгаа нь байна тийм ээ. Англиар програм маань бүх төрлийн материалыг уншаад чинь Google дээрээс хүссэн мэдээлэл хайгаад болоод уншиж чинь тийм болохоор ерөнхийдөө бараг өөрөө сурахад ямар ч асуудал байхгүй. Тэгээ тухайн өөрөө сурахад маш их хөдөлмөр шаардсан мэдээс хэрэг. Ерөнхийдөө бол би эхлээд бол суйс дуулаач ингээд жүжигчнээ ингээд орё гэж боддог байсан. Тэгээд яагаад сэтгүүлч болохоор шийдсэн бэ гэхээр Монголд бол яг хараагуучуудыг эрх ашигын хамгаалсан хараагуучуудад одоо тодорхой авь гэсэн мэдээллийг өгч чаддаг тийм яг сэтгүүлчд боловсруучнууд бол хараахан яг бидэрт хүрч ажиллаж чадахгүй байгаа. Бидний одоо бидэрт хэрэгцээтэй байгаа шаардлагатайгаа зүйлсийг төрд хөргөж чадах тийм сэтгүүлчд байхгүй байгаа гэж бодож байгаа. Тийм учраас бас нэг төгсөөж гараад нэг
харагчдын ха төлөө одоо шаардлагатайгаа зөөсөд энэ бас мэдээж бүх хэмжээл төрөөр дамжиж чийдэгдсэн штэ. Тэр талаас нь бас нэг өөрийнхөө хэмжээнд чадхаараа шийдчих юмсан гэж боддог бас. Тэгээ дээрэс нь бас өөрөө спортын сэтгүүлч болохыг бас тэгж хүсэж явдаг та. Оюутан Ганбатын яриа бидэнд нёгийг бодогдуулсан. Нэрээ сэтгүүлч бид хараагүй хүмүүсийн тухай тэдний эрх эрхчлөөний талаар амьдрдаг ахуй орчин, орчин нөхцөлийг нь сонирхож амьдрал руу нөнгөж харсан санаа тавьсан сурвалжлага хийж байлоо. Үгүй ядчил бид хотын гудамж явган хүний зам дагуу хаа нэгтээ шигдсэн тагтэл замыг хараагүй хүмүүс зориулсан гэдгийг тэр бүр мэддэг үлээ. Түүнийг гоёл болгож өнг алглуулсан гэж бодож ойлгодог нь нууц биш. Ингэж ойлгодог хүмүүс энэ замыг хийж бүтээдэг зам барилгын компаниудад ажиллаж түүнд нь хяналт тавьдаг байгууллага албан тушаалтанд ч энэ талаар огт мэддэггүй нийт. Түүний нотлогоог та бүхэн харж байна. Хараагүй хүмүүс зориулсан зам нэг бол тараншааны нүхрүү чиглэж эсвэл шонгийн мод төмөр хашаа бүр саад мөргүүлж хийснээс гарч байна. Хараагүй байтугай хараатай хүн явахтач хүнд ийм л бүтээн байгуулалтыг бид харж байна. Орчлонгийн харанхуйг тэмтэрч туулж яваад эдгээр хүмүүс та бидний сэтгэлийн гэгэнд найдаж амьдрдэг юм а гэдгийг та бид үргэлж сэтгэлдээ тээх учиртай. За, Японы улсын зам талбай, гудамж, метро, автобусны зогсоол, таксины буудал бүгд одоо хараагүй хүмүүс, мөн тэргийн цэртэй хүмүүс зориулсан дид үтцэн маш сайн хөгжсөн. Барилга, талбай, гудамж бүх юмда хөгжлийн бэрхшээлтэй эрэгдэд зориулсан стандарт бүр нэвтрүүлсэн байхыг бид харсан. Бид Японд очиж сурвалжлах хийсэн шүү дээ. Харин Монголд өнөөдөр ямар байна вэ? За, Монголд бол төвийн гудамжуудаараа бол гайгүй тагтэлэн зам бол байгаа. Гэхдээ энийг анх тавихтаа манайхан тагтэл зам гэж ойлгодгүй юм шиг байгаа. Энэгээр хараагүй хүн явна, энэгээр хөгжлийн бэрхшээлтэй эрэгд явна гэдгийг огт ойлгодгүй юм шиг тавьсан. Тухайлбал үзэгч та хардаа энэ зам бол Скватрийн урдаад одоо парк руу явдаг гудамж байна. Манай Улаанбаатар хотын төв хэсэг шүү дээ. Энэ замаар таягтай хүн таягаараа тэмтэрч явход шууд энэ тараншил орно. Тэр ийм аймар. Юус ингээд бүдрээл орлоо. Тэгэд ингээд зам дуусчих. Тэртээ тэргүй энэ тараншил руу орсон юм чинь дахиад цаашаа замны чирэг бах. Ингээд зам дуусчих байхгүй. Одоо энэс ийшээ гараад хараагүй хүн хайчих юм бүүмэд ямар ч баримжаа байхгүй болчихж байгаа байхгүй юу. За, энэ бол самбуугийн гудамж. Олны нэрлэл зорьсноор бол улсын дээд шүүхийн гудамж байна. Ингээд тагтэлэн замыг та бүхэн харж байна. А гэхдээ энэ их аюултай зам. Шууд ингээд шонгийн модтой. Шонгийн модоос ингээд зохиулж гараад яваад энд ирнэ. Энд бас нэг юм эвгүй юмтай. Одоо энэ талаас тагтэлэн зам байна л да. Тухайлбал эндээс ирж байгаа хүн бол шууд ингэж яваад хараагүй хүн шүү дээ. Хараатай хүн бол энийг тойрол гарна. Хараагүй хүн бол энийг шууд мөргөн. Буцаад ийшээ ирээд ингээд зам дуусц. Хайцын бүүмэд. Энэ зам руу яаж гарах юм? Энэ замыг яаж гарах юм? Бүүмэд. Нөгөө дууд гэрлэн дохоо байхгүй. Тийм учраас манай нэвтрүүлгийн гол баатар Инх Манд хохин ээжтэй Монголд ирэхээрээ тэгж айлгадаг гэсэн. Ээжээ, би энэ таягийг чинь бариад гараад явчихын шүү ганцаараа гэж айлгадаг гэсэн. Яг үнэндээ үнэн байна. Өөр ямар ч баримжаа алах. Энэ тагтайлан зам тухайлбал ингэж яваад тэр нэг дөрүлж ямиг мөргөөл таг зогсчихно. Өөр байхгүй. Тэгэхээр Монголд хөгжлийн бэрхшээлтэй иргэд, тэргийн цэртэй иргэд болон мөн хараагүй хүмүүс амьдрахад дэд үтцийн талаас үнэхээр таагүй орчинд байдаг юм байна. Тэд нар бол ерөөсө хин нэгэн хүнтэй гөтөлцөж хүнээр дөшөөлж гадагшаа явна гэсэн ш өөрсдөө таягаараа гараад явход бол аймаг хүн юм байна. За, энэ бол Берлин бүрэгрээс Кесэр сүм рүү явдаг зам уулзуур. За, энэ уулзуураар ингээд хараагүй хүн гарч ирлээ гэж бодоход энэ тагтайл замаа дагаад явна. Яг явж байгаа сайхан зам дээр нь ингээд түүц тавьчихсан. Энэ түүц нь шууд ингээд мөргөөл унхаа суур арга байхгүй. Тэгэхээр хараагүй хүнийхээ эрхийг тэр хүн ер нь юугаар өнөөдөр баримжаа авч явж байгааг огт мэддэггүй харгаа энэ л байна л да.
улаан зам дээр нь ингээд түүц тавьсан. Мэдээж энийг аль нэгэн одоо хотын байгууллагын зөвшөөрлөөр л тавьдаг байгаа. Тэрнээс биш ингээд энэ түүц өөрөөсөө дур мэдээд энд ирчин гэж бол байхгүй. За энэ бол Тэд Төвийн уртлын хараагүй хүнд зориулсан дагтэл зам. Энэ замаар хараагүй хүн яваад энэ машины хаалтанд тулж зогсох нэ. За энэгээр ингэж ороод энд бол ингээд байнгын машины хөдөлгөөнтэй юм аюултай замаар гарахаас өөр арга байхгүй. Ийшээч тагтэл зам байхгүй, ийшээч тагтэл зам байхгүй. Энд ямар нэгэн тэмдэглэгээ гэрлэн дохоо байхгүй. Тэгэхээр Монголд хараагүй хүн гудамжаар явна гэдэг бол үнэхээр амд үсэн ажил юм байна. Хаана юу байгаа нь мэдэгддэггүй. Тэр хүн хэр өөрө ганцаараа гэрээс гараад явна гэдэг бол өглөө гарсан хүн орой амьд ирэхийг бол мэдэхгүй гэж манай хараагүй хүмүүс бол ярьдаг. Тэр үний юм байна. Заавал нэг хүнийг хажуудаа гүртэлж гудамжаар явахгүй бол бүх юм нь ойлгомжгүй. Дагтайл зам нь явж байгаа траншины нөхрөө ордог. Дагтайл зам нь явж байгаа машин зам руу шууд ордог. Эсвэл түүц мөргөж ундаг, эсвэл шангийн мод мөргөдөг. Ийм л орчинд өнөөдөр манай хараагүйчүүд амьдардаг юм байна. Оюутнууд интернетээс хүссэн мэдээлэлээ монгол хэлээр сонсч буй энэ програмыг зохиосон хараагүй залууг Цингэл гэдэг. Тэр програм хангамжийн чиглэлээр огт суралцаагүй бөгөөд ердөө 29-р тусгай дунд сургуулийг төгссөн гэнэ. Англи хэл болон програм хангамжийн тухай ойлголтыг өөрийн хобби оролдлогоороо сурсанаа ярьсан. Тэр одоо Монгол Дэйзи програм бүтээж Дэйзи буюу сонсдог ярьдаг ном хэвлэж байна. Мөн монгол хэлний ярьдаг програм Braille принтерийг орлох компьютер Braille-ийг бүтээжээ. Хэрв ийм монголоор ярьдаг програмыг тусгай захиалгаар гадны улсад хийлгэвэл 600 сая төгрөгийн өртөг гарах тооцоо байна. Харин цэнгэлдээ дэмжлэг үзүүлж бүтээлийг нь зас сайжруулвал хямд өртгөөр санаандаа хүрсэн сайн юм бүтээлгэх боломж байна гэсэн бодол төрсөн үү юу? Хараг хүмүүсийн одоо гурван гол технологи гэдэг яг дэлхийн нийтээр хамгийн чухал одоо тухайн хараагүй юм юу ч хэрэгэлсэн гурван технологийн шаардлага тэр тухайн хэрэгэлж байгаа том төрөмж баргийн амжилт нь нэвтэрсэн байх хэвээр. Нэг нь бол одоо Дэйзи, хоёр дахь нь одоо монгол хэлний ярьдаг програм, тэгээ ярьдаг програм, гурав дахь нь компьютер Брайл. Одоо яг миний хамгийн сүүлд хийж байгаа шинэ ажил бол Брайлик, Монгол Брайл байгаа шүү дээ. 1964 онд манайх ч Орсын Брайл дээр өө хэсэг нэмээд авчихсан л та. Тэгээд одоо компьютер техник технологи хөгж хүртэл бол ихэвчлэн нөгөө самбар шүүргээд харсан уу цаас шургуулад шийдэж байгаас. Тэгээд тэр цаасан дээрх хэрэглээгээр яваад жирсэн. Тэгээд яг Монголд анхны принт Брайл принтер бол 2004 онд хараа хүчтэй бол ба ажиллаулж эхэлжсэн. Тэгсэн ч гэсэн яг хараа хүмүүс бол нөгөө л цаасан дээр Брайла хэрэглэлээ л байгаа байхгүй тий. Тэгээ компьютер Брайл гэхээр нөгөө юу яадаг? Заавал хэвлэхгүйгээр цахим хэлбэрээр Брайл үсгээ тэмдэрч унших тийм боломж бүрдүүлж байгаа байхгүй. Одоо фонт Монгол фонт компьютер дээр шүү дээ. Тэгэхэд Монгол Брайлыг би компьютер дээр компьютерийн системд нэвтрүүлсэн гэсэн. Тэгээ одоо яг Монгол Брайлыг гаргадаг төхөөрөмж нь энэ. Тэр Монгол Брайлын юу Монгол ярьдаг програмын бас сул тал гэж болохгүй л дээ. Зүгээр байгаа нь өөрөө нөгөө мэдээллийг аюул хурдан сонсоод явчихж байгаа болохоор үг болгоныг өсөглүүлэх тийм төвхтэй шүү дээ. Зүгээр нэг алтан бичиг үчлээ гэж бодоход өөрөө бичнэ. Гэхдээ эргүүлээ сонсно. Яг үг үсгээр нь унших нь тулд компьютер Брайл шаардлага. Тэгээ компьютер Брайлийн бол одоо би өнгөрсөн 13 онд Монгол програмыг гаргачаад 14 оны хагасаас хойш яг компьютерийн системд өнөөдөр дэлхийн нийтийн яг Брайл яаж хэрэглэгдэж байгааг гэдэг судалж байгаа. Тэгээд Монгол Брайлийг одоо компьютерийн системд нэвтрүүлээд ийм төхөөрөмжүүдтэй заавал одоо Брайл принтергээр хэрэглэх одоо хөцлийг бүрдүүлж байгаа хэрэг тийм технологи нэвтрүүлчихэж байгаа. И
Японд хараагүй хүүхдүүдтэй бүр багаас нь анхаардаг тогтолцоотой юм. Тэдний боловсрол, эрүүл мэнд, бие биелдрийн хөгжилд нь онцгой анхаардаг байна. Тэдэнд тусгайлан зориулсан цэцэрлэг баг дунд ахлах сургуулийг 1970 оноос олноор нь байгуулж эхэлсэн бөгөөд одоогоор Япон орны хэмжээнд 60 гаруй сургууль байгаагийн 5 нь Токиод байна. Эдгээрт нийтдээ 3000 гаруй хүүхэд сурдаг гинэ. Мөн харааны бэрхшээлтэй болон сэтгүй бие махбодын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сургам хүмүүжүүлдэг 24 цэцэрлэг бий гинэ. Цензүүргүй баг Токио хотын Сайтамагийн харааны бэрхшээлтэй хүүхдүүдийн сургуулиар зочилсан юм. Энэ сургууль цэцэрлэгийн наснаас эхлээд баг дунд ахлах болон мэрэгжлийн сургуулийн ангиудтай бөгөөд манай 116 дугаар сургуультай эгч дүүсийн холбоо тогтоосон байна. Сургуулийн онцлог нь гэвэл хүүхэд нэг бүр багштай юм. Өөрөөр хэлбэл сурагчийнхаа тоогоор багштай гэсэн үг. Сурагчдаа биеийн тамирын болон хөгжим дууны хичээл зааж буй багш нар нь яг л тэдний эцэг эх шиг нь хандаж, бүр эрхлүүлж өхөөрдөж харагдсан. Тухайлбал цэцэрлэгийн багш нар хүүхдийнхээ хоолыг халбагдан өгч, хоол идэхгүй нэгнийх нь арга эвийг нь олох гэж хамтдаа тоглож, инээж, өнхөрч байхтай нь таарсан. Энэ сургалтын ачаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд нийгмийн амьдралд хэрхэн оролцох, биеэ хэрхэн авч явах талаар бүрэн бэлтгэгддэг байна. Тэд барайл үсэг заалгаж, таягтай яаж харьцахаас эхлээд зам хөндлөн гарах, метро, такси, автобусаар хэрхэн үйлчлүүлэх, мөн хоол ундаа бэлтгэж хийхээс өсүүлээд зурах, будах, сонсох, тоо бодох, компьютер гээд ерөнхий боловсролын сургуульд авах ёстой мэдлгүүдийг бүгдийг нь ойлгодгийн дээр мэрэгжлийн сургуулийн ангидаа барай засал зүү төвнүүрийн хичээл заалгадаг ажээ. Цагаан таягтай зэргэлдээ ертөнцийн. За баруун хөл урагшна гэхэд таягны үзэр зүүн урталт байна гэсэн үг. Тэ мэ? За зүүн хөл урагшаа болохоор таягны үзэр хаана ах хэвтал вэ? Баруун урталт. За чөлөөтэй. Яахгүй шүү. Айх юм байхгүй. За ингэж алхалт хэмнэлт хоёрч яг нэгэн хэмжээнд таягны үзэр хөлийн тавилт хоёрч цуг байх хэвтал гэсэн үг. За ёо. За эхний удаадаа би хоёр яах хэвтал лээ. Эхлээд хоёр тийш савд сурчгаад алхмаа хийх ёстой. Тийм ээ. Харин Монголд хараагүй хүүхдүүдэд ерөнхий боловсрол олгодог тусгай 116 дугаар сургуулийг бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор 1964 онд байгуулжээ. Энэ сургууль 50 жилийн түүх бүтээж, одоо энэ сургуульд харааны бэрхшээлтэй 92 хүүхэд сурж байгаагийн 63 нь хөдөө орон нутгаас ирсэн тул тэд дотуур байранд амьдардаг. Сургууль нь 28 багш, 30 ажиллагстай. Ерөнхий боловсролын бус сургуулиас ялгарх нэг онцлог нь хараагүй хүүхдүүдэд бие даан амьдрах ухаанд сургах, нэмэлт хичээл болох, ахуйн баримжаа олох сургалт, сурагчдын биеийн хөгжлийн согогийг засах, сайжруулах, нөхөн сэргээхэд чиглэсэн ганцаарчилсан сургалт, хоол ундаа яаж хийх, хувц хундраа хэрхэн угаах, орон зайн баримжаа олох, цагаан таягтай хэрхэн харьцах, гудамж талбай дэлгүүр хошуунд хэрхэн үйлчлүүлэх гээд сургалтууд олддог байна. ертөнцийн өнг гэрэл, хэлбэр хэмжээ, гоо сайхныг хурууныхаа өндгөр хардаг тэдний оюуны чадамж, тогтоох чадвар хараатай хүнийхээс илүү хөгждөг гэнэ. Тухайлбал хүүхдүүд анги ахах тусмаа хэд хэдэн үйлдэлтэй тоо тэгштгэлийг шууд цээжээрээ бодож сурдаг гэнэ. Учир нь тэд хараатай хүүхдүүд шиг цаасан дээр нооргож бичиж тэмдэглэх ямар ч боломжгүй. Энэ нөхцөл байдал тэдний сэтгэн бодох, тогтоох чадварыг илүү хөгжүүлдэг байна. Тэд бас жирийн хүүхдүүд шиг дэвтэр дээр бичдэггүй, тусгай самбар шивүүр хэрэглэдэг. Бас тэд жирийн номыг унших боломжгүй. Тийм болохоор тэдэнд үсгийг нь цэгээр товойлгож хэвлсэн барайл нэртэй тусгай ном хэрэгтэй. Харамсалтай нь боловсрол, соёлын шинжлэх ухааны яам эдгээр хараагүй хүүхдүүдэд зориулж ном хэвлдэггүй. Бас тэдэнд зориулж ширхэг цаас ч өгдөг. Учир нь энэ сургуулийн хүүхдүүдэд хичээл заахад нэн чухал брайл бичгийн цаасыг гадаадын сайн санаат байгууллага хувь хүмүүсийн хандвар олддог гэнэ. Хэрв хандвийн цаас дуусчихвал энэ сургуулийн багш нар зургийн дэвтрийн цаас болон ватам цаасаар орлуулж дөнгөн данган аргалдаг гэх. Ингэж л аргалахгүй бол
хичээлд сургалт зогсчих гээд хэцүү. Энэ сургуулийн багш нар ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад зориулсан номыг одоо манайхаас бусад улс музейдээ тавьсан брайл бичгийн машин дээр хууц сүрээр нь дахин шивж хүүхэд бүрийн тоогоор олшруулан ном хийж хичээлээ заадаг байна. Багш нарыг нь тусгайлан бэлддэггүй учраас төгсч ирсэн багш нарт 114 дугаар сургуулийн захиргаа брайл бичгийг анханаас нь заадаг гинэ. Үннийг хэлэхэд энэ сургуулийн багш ажилтны сайхан сэтгэлийн үрээр харааны бэрхшээлтэй хүүхдүүд бусдын адил сурч боловсрч явна. Цагаан таягтай зэргэлдээ ертөнцийн Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо анх 1978 онд Монголын хараагүй дүлийн иргэдийн нийгэмлэг нэртэй байгуулагдсан бөгөөд Монголын 15,000 хараагүй иргэний эрх ашгийг хамгаалах ажлын байраар хангах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тэднийг төлөөлдөг цорын ганц байгууллага. Тус холбооны дэргэд Брайл болон ярьдаг номын сан, хэвлэх төв, хараагүйчүүдийн нөхөн сэргээх сургалтын төв, Best FM 98.5 цагаан шүн хамтлаг, Best массажны сүлжээ ажилладаг. Эдгээрээс гадна мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвтэй өгөөд өдгөө 53 оюутантай тэдний 14 нь дотор байранд амьдардаг. Альжаал тайлах, массаж болон эмчилгээний бариа засал, морин хуурч, хөгжмийн, эсхий гар урлал, компьютерийн оператор, дууны найруулагчийн мэрэгчлээ оюутан төсөлдөг. Энэ их өнөр айлыг тэргүүлж яваа бүсгүй гэрэл гэдэг. Гэрэл Монгол улсын их сургуулийн хуульч мэрэгчлээ дүүргэж улмаар Америк нэгдсэн улсад мастер хамгаалсан байна. Одоо түүний ярианд анхаарлаа хандуулъя. Өнөөдөр 108,000 хөгжлийн бэрхшээлтэй иргэн тэдгээрээс 16,600 харааны бэрхшээлтэй иргэд байна гэсэн том мэдээ байдаг. Монголын нийгэмд хараагүй иргэд бид эрхээ эдэлж, бусдын адил нийгэм харилцаанд оролцоход олон сад бэрхшээл тулгарч байгаа нууц биш. Ганц нэг жишээ авах бол ингээд гудамж зам талбайгаар явхад бидний шаардлагатай тактайл зам маань стандартын дагуу баригдсан байдаг лөө. Сурж болсрууд шаардлагатай ном сурах бичих маань хүмүүрт хүртэмжтэй байдаг үлээгээд олон асуудлыг бид нар тоочж болно. Гэхдээ энэ зүйлийг бол зөвхөн тоочод авах нь бол гол биш. Өөрчлөхийн төлөө бид нар юу хийх ёстой вэ гэдэг маань бидний өмнө яригдах гол асуудал гэж бодож байна. Гэхдээ бас сүүлийн үеүүдэд энэ хүрээнд бол нэлээд асуудлууд хийгдэж байна, өөрчлөлт хийгдэж байна. Энэ хүрээнд бид нар одоо хамгийн сүүлд хийсэн нэг гол чухал ажил маань цагаан сарын өмнөх бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулиа улсын хурлаар батлуулж чадлаа. За энэ хууль маань хуулийг батлуулахад, боловсруулахад Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг олон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагууд бид хамтарч ажилласан. Үнэхээр хүн бүрийн асуудлыг бид нар тусгасан. Үнэхээр хүн бүрд ямар хэрэгцээ байдаг вэ гэдгийг бид нар бүр нэг бүрчлэн ярьжээж маш шинэ үзэл баримтлалын хүрээнд өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг чинь итгэхгүй хүмүүс биш юм аа, өвчтөн биш юм аа, халамж хүртэгч биш юм аа. Эдгээр бол хүний эрх эдлэгч субъект юм аа гэдэг талаас энэ хуулийг боловсруулсан байгаа. Тэгэхээр хууль боловсруулна гэдэг маань үнэхээр нэг том чухал ажил мөн. Гэхдээ нэг хууль гарснаар бүх асуудал бол шийдэгдэхгүй. Өнөөдөр бол Монголд олон л хууль байдаг л да. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлууд бас туссан байдаг. Гэхдээ л хэрэгжилт нь бол бодтой байж чаддгүй. За үүний нэг гол шалтгаан нь бол нөгөө хүмүүстэй хуулиа хүргэх, ойлгуулах, за тэгээд нөгөө албадлагын арга хэмжээ, санкц гэдэг юм уу, тэр маань учир дутагдaltaй байдаг гэд олон зүйлийг бас хэлж байна. Гэхдээ энэ хуулийн хэрэгжилт маань, хэрэгжилтэн дээр маань энэ мөх зүйл бити давтагтаасаа гэж бодож байна. Тийм учраас цаашдаа сайхан хуультай болчлаа. Хэрэгжилтийн бодтой хүн бүрт хүртэмжтэй байхын тулд бидний зүйлээс бас анхаарах зүйл байна. Нэгдүгээр төр засгийн шийдвэр гаргагч, хууль хэрэгжүүлэгчд хандаж хэлэхэд энэ хуулийн хэрэгжилтийг хангахад хөгжлийн бэрхшээлтэй иргэд хараагүй иргэд бидтэй хамтарч ажиллаач. Өөрөөр хэлэх юм бол бид чинь энэ өөрсдийнхөө асуудал дээр экспертүүд байдаг. Юу хийх вэ? Энэ үйл ажиллагааг яаж хийх вэ гэдгээ мэддэг. Тийм болохоор хэрэгжилтийн хангахдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангаж ажилласаа гэж хүсэж байна. Нөгөө талаас хуулийн үр шимийг хүртэх хөгжлийн бэрхшээлтэй иргэд хараагүй иргэд бид бас идэвхтэй баймаар энэ өөрөөр хэлэх юм бол хуулийн нэг бүрчлэн уншиж, танилцсаж, мэдж тэгээд хэрэгжилтийг нь одоо төр засгийн тэр хэрэгжүүлж байгаа хүмүүсээс нь шаардаж
ажиллагаа болохгүй бол хэрэгжихгүй бол одоо гомдлоо гаргадаг. Хэрэгжүүлэх тал дээр нь одоо бүх хүчин чармаалт гаргаж ажиллах шаардлагатай. Энэ хоёрыг бид нар хослуулан хэрэгжилж байж энэ хууль маань бодтоо амьдралд хүрж хөгжлийн бэрхшээлд эргэгд хараг өргөд бид одоо үр шимэн хүртэх юм аа. Орчлонгийн өнг гэрэл хийгээд хэлбэр хэмжээг хурууныхаа өндгөр харж хорвоог туулдаг хэсэгхэн хүмүүсийн амьдрал руу цугсхан өнгийхэд юм байна. Ерөнхийлөгчийн хэлснээр тэд хүнээс илүү тансаг амьдрах гэсэнгүй. Гагцхүү энэ хорвоод хүн болж төрсний хувьд бусдын ладил ажиллаж амьдрахыг хүсэж байна. Хүний сурдгийг сурч, эзэмшдэг боловсролыг нь эзэмшж, хиндэж гомдлож ацгалалгүй үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлж, ажиллаж амьдарч, их орондоо ихийг үтэй гэж ирмэлцэж байна. Гагцхүү тэдэнд боломжийг нь л олгоод өг. Тэд үүнийг л гуйж байна. Япон орон ийм иргэдийнхээ асуудлыг шийдчихэд байхад манайд шийдхийг ирмэлцэх нь байтугай хараагүй хүмүүдийнхээ дотор байрыг харах газрыг нь булаагаад сууж байдаг. Тэр бүхэл гудамж явган хүний замыг тавиулж байгаа байгууллагч, тавьж байгаа байгууллагч мэддэггүй хэмжээнд байна. Мэддэг хэрнээ албаар тэднийг хорлох гэж таран шайны нүх ухтуулж зам тавьдаггүй л байлтай. Хорвоог харах нүдгүйч сэтгэлээрээ энэ хорвоог харж тэмтэрч яваа цагаан таягтай зэрэгэлдээ ертөнцөөс та бидний сэтгэлийнхээ гэгээг нэмж тэднийг бусад тайл адилхан хүн гэдгийг мэдэрч эдлэх ёстой эрхийг нэдлүүлж ажиллах амьдрах боломжийг нь нээж өгөөч гэж хүсэж байна. Цэнзүүргүй багийнхан Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо болон Японы хараагүйчүүдийн үндэсний холбоо Цукуба технологийн дээд сургуулийн урилгаар Японы Токио хотод 7 хоног ажиллаад өнөөдөр буцаж байна. Япон улсад одоо хараагүйчүүдийнхээ нийгмийн асуудлыг бүрэн төгс шийдсэн гэж хэлж болохоор юм байна. Гудамж талбайд одоо ямар ч хараагүй хүн байсан хинээс тусламж гуйхгүйгээр яваад зорьсон газраа очдог, дагтэл зам, тэмдэг тэмдэглэгээ, зам хөндлөн гардаг одоо гарц, дуут гэрлэн дохио, амун метро, метронд тусгай хүмүүс ирээд туслаад аваа явчихдаг, дараагийнх нь буудлын дээр буулгаад өгдөг, дараагийнх нь буудлаас гаргаад автобусанд нь суулгаад өгдөг. Автобусанд нь суулгахад автобусных нь хаалга онгоох дохиотой, метроны хаалга онгоох дохиотой, мөн дэлгүүр, караоке, ресторан бүх газар одоо барайл менютэй, одоо ундаа, арх, пи, одоо юу гэдгийг хүний хэрэгцээний бүх одоо юмн дээр бас юм барайл тэмдэглэгээтэй ийм байд юм байна. Тэгээ энэний гол нууц нь зөвхөн энэ хүмүүсийн их ашгийг хамгаалж, энэ хүмүүсийг хайрлаж хамгаалах ёстой гэдэг хуулиар биш, Япон хүний сэтгэл зүгээр гол асуудлыг шийдсэн байт юм байна. Учир нь 300 гаруй жилийн өмнө, одоогоос 300 гаруй жилийн өмнө Япон улс хараагүй иргэдэд хүлийн зөвшөөрж, тэднийг хайрлаж хүндэтгэдэг тийм сэтгэлгээд нийт ард түмэн одоо ойлгож, тэднийтэйгээ харьцаж эхэлсэн байт юм байна. Тэгэхээр манай улс одоо хараагүйчүүдэд ойлгох, харааны бэрхшээлтэй хүмүүсийн нийгмийн асуудлыг шийдэж, тэдний эрх чөлөөг хангахад бид нар дахиад 300 жил хэрэгтэй байж болохгүй юм байна. Бид зүгээр яг бид нартэй адилхан зэрэгцээ ертөнцид оршиж байгаа тэр нууцлагдмал, тэр бас гүнхтэйж байж магадгүй, эсвэл бүр гэгээлэгч юм уу тэр ертөнцийн хүмүүсийг ойлгох ухамсарыг л дунд сургуулийнхаа хүүхдүүдэд хичээл болгоод оруулж, ээж аав нь хүүхдүүддээ хилдэг байх, төр засаг нь ард түмэндээ өрөөлдөг байх, амн сайн санааны олон байгууллага, нийгмийн ажилтнууд хүм ярьж сурталчилдаг байхад л бүх асуудал шийдэгдэх юм байна. Хараатай атла харлган байж, хорвогийн өнг гэрэлд белуурч, та сэтгэлдэх гэгээгээ хумсан юм биш биз? Хажууханда цоглох халуун зүрхийг нь мэдэрч, цагаан таягтай нэгнээ гараас нь хөтлөөд энэ хорвоод хамтдаа л амьдрах юмсан да хүмүүс минь.